За сайн байцгаана уу. Стартап терминалын онцлох зочин нэвтрүүлгийн ээлж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За стартап терминалын зүгээс ер нь 7 хоног болгон та бүхэндээ сонирхолтой зочныг урьж оролцуулж ийм сурал нэвтрүүлгүүдийг бэлдэж хүргэхээр хичээнгүйлэн ажиллаж байгаа. За энэ 7 хоногийн зочин маань маш сонирхолтой үнийг би урьсан байгаа. За санхүү эдийн засгийн их сургуулийн багш за мөн Говь ХК компани төлөөлөн удирдах зүйлийн дарга Д.Гэрэлмаа багш маань өргөдөн ирсэн байна те. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд жагаад маш их баярлалаа. Яагаад тэгэхээр стартап компаниудад зориулсан ийм чухал ярилцлаганд орж байгаа бас чухал гэж ойлгож байна. Тэгэхээр ер нь бол энэ өөрөө өөрийгөө аваа явах гэж байгаа хариуцлага айгүй ойлгоцсон хүмүүсийг би стартап дээр байдаг гэж ойлгодог. Тэгээд нэг юм шинэ үеийн төлөөлөл айгүй их тийшээ орцсон. Тэгээд та бүхэнтэй үзэл бодлоо олцох өөрийнхөө одоо бодлыг илэрхийлэх юм боломж олгосон жаад айгүй их баярлалаа. Энэ ярилцлага маань бас их нөгөө цаг үеийн чих гоё таарлаа гэж би бас бодоод байна. Яагаад гэхээр өнөөдөр бидэнд бүгдд нь л одоо нөгөө коронавирус гэдэг энэ цар тахлын нөлөө, за ялангуяа бизнесийн салбарын бизнес эрхлэгчдүүд бол нөлөөлж байгаа. За ямар байдлаар нөлөөлж байгаа гэхээр одоо бизнес эрхэлж байгаа хүн зөвхөн нэг чиглэлээр бизнес явуулаад байх шаардлагагүй. Одоо боломжгүй байна. Яг энэ одоо цар тахлын үед дахиад нэг өөр одоо нэг орлого олох тийм хэрэгсэлч гэдэг юм уу, бизнесийн чиглэлтэй байх ёстой ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр ер нь компаниудад айгүй их энэ одоо цар тахал бол айхтар сүргээр нөлөөлж байна. Энэ тал дээр та бас ер нь компаниуд ер нь яг шинэ юм харилцаа хандлагаар бол ажиллах юм шаардлага гарч ирж байна. Та энэ тал дээр ямар вэ? Ер нь бол айгүй нэг талдаа айгүй төгшүүртэй айгүй хэцүү цаг хугацаа. Нөгөө талдаа ажил амьдрал ер нь бүх давцанд эрс өөрчлөлт явагдчихлаа юм л да. Бид нар хүссэн бай, хүсээгүй бай, нөхцөл байдал өөрөө ирэхгүй бид нарыг юм амар хүнд нөхцөл рүү оруулчихж байгаа. Энэ нь өөрөө айгүй олон шинэ боломж, шинэ сорилтуудын өмнө хувь хүнийгч төр, байгууллагч төр, бизнес эрхэлж байгаа хүмүүсийгч төр зүгээр нэг одоо ажлын гараагаа эхэлж байгаа төгсөгчийгч төр оруулж ийн л да. Тэгэхээр миний бодлоор бол үндэстэй байгууллагуудын хувьд, ялангуяа бизнесүүдийн хувьд бол өмнөхөөсөө арай өөрөөр асуудалд хандах залжгүй шаардлага байна гэдэгтээ бол санал нэгдэж байна. Яг тэгэхээр олон хүнийг цуглуулаад тогтмол зардал гаргаад халуун дулааны одоо ингээл аюу өндөр төлбөр төлөө сууж явахын оронд гэрээс нь ажиллах юу л шууд ингээл яваад орчлоо шүү дээ улсаараа. Тэгэл бүр 1-р ангийн 6 настай хүүхдээс ахуулаад өндөр настай хинч ямар ч хүн цахимаар одоо бүх үйлчлэгээ бүх ажлаа залгуулах бүрэн боломж бүрдээд эхэллээ. Энэ өөрөө эргээд нэг том өөрчлөлт гэдэг юм уу тийм. Энэ нь бол байгууллагуудыг аюул хэмжээгээр сорьж байна. Хуучинтай адилхан бүтэц бүрдүүлээл алан хүн аваал те нөгөө хүмүүсээ зорилготой чиглэлтэй болгох гол янз янзын бодлого хэрэгжүүлээд явах нь өөрөө утга болчихж байна. Тэгэхээр бүтцийн хувьд аюул уян хатан байх шаардлага байна. Дээрээс нь цахим орон зай, виртуал орон зай дотор ажиллаж чаддаг болохыг аль талаас нь нэхэд байна л да. Байгууллагын ажилтныг ч нэгж байна. Ихтэй сургуулийн багш игч нэгж байна, ажилтныг ч нэгж байна те. Ажилтныхаа хувьд сургуулийнхаа одоо хаа нэгэн бүх хурлууд одоо захимаар явлаа, лайв хийгдлээ, үзээгүй юм үзэж гин те. Тэг шинэ хэм сурж гин. Бас нэг талдаа аягүй өөжтэй, нөгөө талдаа бүх хуучин яг хамгийн том эрсдэл нь сэтгэлгээний энерги гэдэг юм орж ирэх гэдэг аюултай. Орчин өөрчлөгдснөө мэдээд байдаг энэ үйлдэл дээр бид нар хуучнараа байх гэдэг. Энэ зөрүүг л аягүй урдаа арилгах нь өөрөө чухал юм уу л гэж хардаг. Ер нь яг багшийн хэлсэнчлэн хүмүүс одоо бүр одоо нэг онлайн хөлбөр шилжээд нэг хэдэн жилийн өмнө болохоор ингээл нөгөө клауд үүлэн үйлчилгээ гэхээр юу юм бэ тэр нь яад юм бэ ингээл мэддэг байсан. Тэр нь шиг одоо болохоор ингээл цар тахлын үед бүгдээрээ өөрчлөгдөөд Zoom, Loom тэгээ нөгөө телеконференс одоо энэ видео конференсыг хийж сурах шаардлага гарч. Зөвхөн бизнес эрхлэгчдэхгүй таны хэлсэнчлэн одоо багш нар академик хүмүүс ч гэсэн тийм энэ бод нэг бодлын бас айгүй тийм зөв шалгуур юм шиг болж байна л да. Тэгээ энтэй уялдуулаад дахиад нэг асуулт асуухад бизнес эрхлэгч зайлангуй нөгөө захирлууд эсвэл удирдах төвшний менежерүүд яг энэ цаг үед яаж ажиллах вэ? Яаж хүмүүсээ одоо сэтэлжүүлэх вэ? Энэ доороогоо ажилтнууд ч одоо нэг юм
энэ ер нь сайхан цаг ирэх юм уу даа гэсэн. Одоо ер нь цаашдаа заах өнөөдөр маргааш дөнгөн дагаа цалингаа тавь гайгүй болж байна гэж хамтдаа зүтгэж байгаа боловч 2-3 сарын дараа цалингаа бид нар тавьж чадах юм болов уу? Ер нь эсвэл би одоо карьерийн шилжилч гэх юм уу? Одоо цаагаараа шүү дээ тийм нөгөө ажлын байраа солих талаар ч юм уу бодож үзэж байгаа менежерд ажлууд байж магадгүй. Яг энэ үед одоо удирдлагууд, захирлууд яг ямар менталитетээр ажиллаж тэр хүмүүсийг сэтэлжүүлэх вэ? Тэгэхээр нөгөө захин орон зай даргаас айгүй хэм нэхэгдчихлээ л да. Нөгөө хүмүүсээ гихгүй байх асуудал, нөгөө оролцоог нь хангаж өгөх асуудал, мэдээлэлтэй байлгах асуудал өөрөө айгүй чухал. Тэгэхээр энэ өөрөө нэг арга зүйн хувьд шинэ арга техниктэй болох нь өөрөө айгүй чухал байна те. Зүгээр ороод ингээ харцаараа бүх юмыг зохицуулж болдог байсан бол амьд харилцаа явж байхад те байгаагаараа асуудлыг шийдэж болдог байсан бол одоо бол та байгаа юугүй юу гэдэг чинь ерөөс асуудал биш болчиход шүү дээ. Байхгүй юм те. Тэгэхээр та банк сануулах юу хүсэж байгаа гэдгийг айгуу тодорхой товч бөгөө тодорхой илэрхийлж сурах. За тэгээд нэг дэлгэцний цаана байгаа тэр нөгөө нэг гэрээсээ ажиллаж байгаа ч юм уу те хааны газар явж байгаа хүндээ халамжлах асуудал айгуу чухал байна те. Юу бодож гин, юу болохгүй байна те. Яаж орох уу, яаж харилцах уу, ямар асуудал тулж байгаа энэ гэдэг чи ирээл шууд ингээл ярьж болдог байсан бол одоо нөгөө нэг зай орон зай янз янзын юмнасаа болоо тэр боломжууд үндэ ажилтнуудад гарч ирэхгүй байна л та. Тэгэхээр нөгөө хүмүүсээ хямгадаж авдаг байх нөгөөдөлийнхөө хойноос явдаг байх л аюул чухал болчиход байна л та. Тэгэхээр энэ одоо юу гэдэг нь authentic leadership-ийн нэг юу юм уу? Зөв. Хүндээ хайлахтаа хүнээ аюул ботсон бөөцөлсөн нэг тийм байдал аюул чухал. Энийг аюул чухал гэж харж байна. Тэгээ оролцоог нэмжчих юм бол хүмүүс ч гэсэн бас янз янзын бодолд автах байдлууд нь харьцангуй бага баха. Тэгэхээр болж гин гэж би ойлгоод байгаа байхгүй. Болдог. Ямар ч төвшөнттэй. Гэхдээ хамгийн гол нь тэр дэлгэцний цаана байгаа, камерны цаана байгаа, эсвэл тэр нэг ямар нэгэн технологийн хэрэгслийн цаана байгаа үнтэй яг ингээ нүүр тулаад уулзж байгаа юм шиг тэр төсөөллийг өөртөө бий болгох нь өөрөө дарга нарт том сорилт юм уу? Энэ өөрөө сорилт тэр хүнийг ч гэсэн илүү болов хөгжихийг шаардж байна. Нөгөө хүн айгуу сайн мэддэг байх, боддог байхтай нөгөөх маань яаж байгаа вэ? Ямар вэ? Яаж хэлвэл зүгээр вэ? Гэхдээ айгуу энгийн юм дээр л гаргалах л та. Би бол тэгж бодчих. За би багштай бас холбоотой өөр Д.Гэрэлмаа багш маань бас Монголын бизнес салбар гэж ярьдаг. Үндэсний үйлдвэрлэгчдийг бас хэлийн чандад нүүр тахалж байгаач гэж хэлж болохоор компаниудын нэг болох Говь ХК-ийн төлөөлөл өвдөх зүйлийн дараагаар ажилладаг. Тэгэд Говь компани бас менежмент их бас их өрмөц явд юм шиг зүгээр надад бол зүгээр хөндлөнгөөс харахад их санагдтiin. Тэгэхээр Говь ХК-ийн дээр одоо компани засаглалын талаар одоо ямар тийм одоо онцлог тийм бодлогод хэрэгждэг вэ? Та тэр талаас хэрвээ зүгээр бусдаа бас хуваалцаж болохоор Үгүй яг хуваалцаж болдгоо яг угаасаа нээлттэй хувьцат компани шүү дээ. Олон нийтийн компани. Яг хувь нь багч гэсэн одоо нийт Говь хувьцат компанийн нийт хувьцааны 15% нь 17 мянган хувьцаа эзэмшигч нартээр гарцсан байдаг тийм. Тэгээ энийгээ дагаад манай ТУЗ засаглал өөрөө бас харьцангуй өөр л дөө. Яг тэгэхээр ТУЗ-ийн гишүүдийн дийлэнх нь хараад бас гишүүд буюу нарийн мэргэжлийн мэдлэгтэй хүмүүс байдаг. За тэгээ энийгээ дагаад нөгөө шийдвэр гаргалт компаниг одоо үндсэн үйл ажиллагааг хянах юмлуу бол дандаа мэргэжлийн мэдлэг нэлээд орцсон байдаг. Нөгөө талдаа бид нар бас нэлээд судалгаанд цэвэрлж бас шийдвэрүүдээ гаргах гэж оролддог. Тэгээ харьцангуй юу гэдэг нь хамгийн сүүлийн үеийн мэдлэг хамгийн сүүлийн үеийн туршлага ноу хау юу гэдгийг тий одоо ялангуяа байгууллагыг компаниг засаглалын түвшинд удирдах тал дээр бол нэлээдгүй хичээж ажилладаг. Ер нь бол тэгээ Монголд л одоо хувьцат компаниудын дунд засаглаараа тэргүүлнэ л гэсэн нэг тийм амбиц явдаг. Ер нь бол тэгээ энэ маань өөрөө эргээд одоо олон нийтийн компани хяналтыг бол нэлээд гайгүй гаргачих юм болов уу гэж боддог те. Нөө өөрийгөө ойлгох, бусдад өөрийнхөө үйл ажиллагааны талаар таниулах, тайлбарлах те. За гэдэг юмн дээр бол басчгүй одоо мөнгөл дүр төрхийг бий болгоцсон явж байна. Засаглалын онцлог гэх юм бол яг үйлдвэр маань өөрөө манай үндсэн өөрийн стратеги ач холбогдолтой төрхийг дээр үйл ажиллагаа явуулдаг. Энэ маань өөрөө манай одоо гол үндсэнтэй зүйл шүү дээ тийм. Үнэхээр үндсэн ноолур гэдэг маань Монголын ноолур ялангуяа өөр гэсэн өөрмөц онцлогтой. Үнэхээр тансаг зэрэглэлийн бүтээгдэхүүн гарах. Одоо бүтээгдэхүүний хүнд өгж байгаа мэдрэмж нь харьцангуй юм тансаг, айгүй нарийн гоё мэдрэмжийг өгдөг гэдгээрээ айгүй өөрмөц орон зай зах зээл дээр ажиллаж байгаа бид хэд. Тэгээ энэ маань сүүлийн хэдэн жил бол ер нь үйлдвэр өөрөө гадаад руу экспорт руу чиглэсэн үйл ажиллагаа сүүлийн хэдэн жил. Ер нь бол миний ойлгож байгаагаар 13 оноос хойш манай том өмчлөгч нарын дунд бол нэг тийм чиглэлээс экспорт руу чиглэсэн үйл ажиллагаа нэлээ стратегийн одоо гол чиглэлээ олгоод хөгжүүлээ явж байна.
Тэгээд ер нь тэрийгээ дагаад бид нар өөрснөө хөгжиж байна. Олон улсын зах зээл дээр гарна гэдэг нь яадгийг. Гадаад хэрэглэгчийн хэрэгцээг хангахын тулд юу хийсэн байх ёстой юм. Бүтээгдэхүүнчнүүрээ яах юм. Тээвэрлэлтэн delivery хийж байхдаа бид нар яах ёстой юм ингээл аюул олон талаар хөгжих юм боломжууд гарч ирж байна. Тэгээд одоо ч гэсэн хөгжсөн хэвээр л явж байгаа. Саяхан Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас 2019 оны топ 100 аж ахуйн нэгжийн жагсаалт гаргасан байлээ. Тэг яг тэрийг харж байхад Говь ХК-ийн компани 18 дугаар байранд жагссан байсан. Тэг яг би тэрнтэй бас холбогдуулаад асуумаар л байна л да. Энэ 2019 онд Говь ХК-ийн компани яа одоо хамгийн одоо хайлайт гэж ярьдаг шүү дээ. Хамгийн тэмдэглэвчтэй, онцлогчтой томоохон ажлууд ямар ажлууд бас хийж гүйцэтгсэн. Баярлалаа. Айгуу чухал асуулттай энэ. Өнгөрсөн жил бол том худалдаа авалт хийсэн. Говь ХК-ийн компани ХК-г худалдаж авсан, өөрөлдөл хүчээ нэгтгэсэн. Тэгэхээр нэг л төрлийн үйл ажиллагаа явуулдаг л хоёр үйлдвэр өссөн шүү дээ, тийм. Тэгэхээр зэрэг Говь ХК компани гоёог өөрийнхөө руу оруулж ирээд тэгээ одоо үндсэндээ нэг үйлдвэрлэлээ өргөжүүлэх, масштабын хожоо олох, тийм арай том эргэлттэй ажиллах, гадаад зах зээл дээр нэг ийм чиглэлийн том худалдаа авалт хийсэн явж байгаа. Тэгэхээр нэг ийм төрлийн үйл ажиллагаа эргээд байгуулгын одоо үндсэндээ одоо менежментийн хувьд бол том сорилт болдог. За хоёр дахь нь өнгөрсөн оны 6 сараас эхлээд 19 оны 6 сараас эхлээд онлайн худалдааны платформ тийш хөрөнгө оруулалт оруулсан. За 11 сараас эхлээд ихний үр дүнгууд бол маш нааштай аятайхан гараад тэгээд ер нь бол Америк, Европ тэгээд Хятад гэсэн 3 том сегмент дээр бол үндсэндээ туршилтын юмнууд явагдаад их нааштай байтал он гараад тийм гэхдээ одоо ч гэсэн энэ үйл ажиллагааны зогсоогүй байгаа гэж шууд хэлчихье. Яа тэгэхээр зэрэг онлайн худалдааныхаа чиглэлийг ер нь бол өргөжүүлэх талдаа борлуулалтаа нэлээд дэмжсэн. Англи гэл нөө Франц, Герман гэл Голланд гэл ингээл янз янзын хэл дээр нөө бүтээгдэхүүний сурчлагынууд их явж байна. За дээрэс нь энэ том одоо онлайн худалдааны платформуд дээр ер нь ямархуу байдлаар байршдгийн гэдэг чиглэлээр том маркетингийн компанитай дотроо том судалгааны ажил хийгээд эхлэв. Үнэндээ бол байдал хүнд байгаа ч гэсэн маркетингийн зардал тийш нэлээдгүй мөнгө хийж байна. Тэгэхээр хилийн чандад байгаа ер нь гадны улс орнуудын одоо мэдээж говийн бараа бүтээгдэхүүн худалдаж авахыг хүссэн хүмүүст бол амар болчих юм байна шүү дээ. Яагаад тэгэхээр заавал нөгөө нэрийн барааны дэлгүүрүүдийг хилийн чандад нээх шаардлагагүйгээр онлайн платформ дээрээс нөгөө гадны хүн яг говийн бараа бүтээгдэхүүнийг харж агаад видео байна уу, зураг байна уу, бүтээгдэхүүний дүрслэл байна уу, тэр бүгдийг уншиж агаад бүтээгдэхүүнийг захиалж чад бол очих боломжтой юм байна тий. Ер нь бол хэрэглэгчлэгөө их ортж байгаа. Тэгээд нөө нэрийн барааны дэлгүүр, франчайз мэтэр гэсэн юмнуудыг ер нь баг явандаа болох байх гэж байна. Тий. Гэрэлмаа багш тэр нь уулзахаар би бас энэ талаар ярилцъя гэж боддоо юм л да. Компани засаглалаар бас нэлээд их судалж одоо маш их туршлагатай. Энэ чиглэлээр бол олон ч бас ажил хийж ирсэн. Энэ чиглэлээр зүгээр ажилдаг. Бас маяг олон оюутан залуусын одоо эрдэмийн ажилч гэсэн компани засаглалаар битсэн байдаг. Энэ чиглэлээр практик туршлага бас маш танд байдаг. Яг миний харж байгаа өнцгөр одоо Монголын бизнесийн экосистемийг ингээд харж байхад гэр бүлийн компаниуд айгүйх байдаг. Маш их байдаг. Ер нь одоо яг хуваар ховчилж бол мэдэхгүй. Гэхдээ бол асар их гэр бүлийн компаниуд байдаг. Тэгээ энэ баруунд нэг юм практик байдаг л та нэг нөгөө гэр бүлийн компаниуд 2 дахь үе дээр нийт гэр бүлийн компаниудын 50% нь 2 дахь үе дээр дампуурдаг. За 3 дахь үе дээр бүр тухайн улсын гэр бүлийн компаниудын 80-аас 90% дампуурдаг ч гэдэг. Энэ гэхдээ миний ойлголтоор болох нөгөө илүү тийм барууны одоо практик юм уу гэж бас боддоо. Энэ Монголын одоо бизнес экосистем дээр хэр одоо ингэж хэрэгждэг юм бэ? За дээр нь ажиглаад тахад иймэрхүү компаниуд байдаг л да. Зарим нэгэн компаниудыг харж байхад захирал нь өөрөө их олон жил ажилласан яг тухайн тэр бизнесийнхаа үр шим, жаргал зовлон тэ энэ бизнесийг яаж одоо явуулдаг ноу хав аягүй сайн мэддэг. Гэтэл хүүхдэн ч юм уу шал өөр чиглэл сонирхдаг. Жишээ шүү дээ. Одоо дуугч юм сонирхдаг ч юм уу. Эсвэл би шал өөр бизнесийн чиглэлээр юм ажиллахгүй. Би чинь дизайнер болмоор юм ч гэх юм уу. Тэнгүүд нөгөө бизнес эрхлэгчүүд бас хэцүүлээдэг болтой. Нөгөө залгамжлуулаад мэдээж өөрийн үр хүүхдэл илүү сайн авч явна гэж шаарддаг. За магадгүй эсвэл ач зээн ч юм уу тий. Ингээд нөгөө 2 дахь 3 дахь үе дээр ингээд хүчин сулраа явдаг шүү. Зарим компаниудыг харж байхад бол үр хүүхдүүд нь бүр аавж өсөж бүр илүү сайн аваад явж байгаа компаниуд ч бас байна. Тэгэхээр яг энэ одоо хилцчих юм одоо энэ одоо энэ жишээ биш үү? Энэ одоо манай Монголын одоо бизнес экосистемд хэр одоо нийцтэй байд юм бол та тэр тал дээр ямар? Ер нь бол гэр бүлийн бизнесийн хувьд тулгамддаг асуудал бол хаасайг л адилхан юм шиг байна. Яг тэр нэг харж байгаа судалгаануудыг харахад нөө этноцентрик буюу барууны соёл, барууны өндөр хөгжилтэй орнуудын
түүхэн дуршлаг гэдэг юм уу те тэнд илэрдэг асуудлууд Азийн орнуудад ч байдаг. Гэтэ Азийн соёл нь болохоор гэр бүлсэг гэдгээрээ бас нэг арай өөр гарцаагүй тэнд нэг одоо хамгийн ахмадч гэдэг юм уу өсгөн байгуулагч аав өвөө те эднэрийнхээ өгөнд аягүй ордог иерархи аягүй хүчтэй байдаг учраас сарцангуй энийг тодорхой хэмжээгээр мэдээд зохицуулах боломжуудыг илүү сайн хийдэм шиг байна. Арай уян хата. Манад бол ерөнхийдөө жоохон одоо мэргэжлийн бус гэдэг юм уу да тий бор зүрхээр одоо ер нь бизнес чинь хүний л нэг өөрийн л итгэл үнэмшил гаргаж байгаа чармаалт амбиц юу гэдэг айгүй хувь хүнээс хамаарсан айгүй олон юм дээр тогтдог. Тэгээд амьдрал өөрөө үргэлжилдэг эхлүүлж яхахад бас нэг зогсох өдөр гарч ирдэг энэ гэдгээ манайхан бодох ёстой юм шиг байна. Ерөнхийдөө нэг юм 3 том асуудал байна. 2 дугаар үе дээр унах тохиолдол байдаг. 3 дугаар үе дээр бүр байхгүй болдог гэж үздэг. Ерөнхий зүй тогтол тий. Манайд бол ер нь ажиглагдаал юм. Яагаад тэгэхээр зэрэг гэр бүлийн бизнесийн хүрээнд хүүхдүүд лөө асуудал ингээд одоо 2 дахь үе рүү ороход өмчлөлөө шийдэж чадаагүй. Одоо хөрөнгөний өмчлөлийг яаж авах юм? Бизнесээ яаж өмчлүүлэх юм? Тэгээ эн чинь ингээ хоёр салангат асуудал болоод ороод ирдэг те. Энийг шийдээгүйгээс болоод зөвхөн би өнгөрсөн намар байна уу да те 19 оны 11 12 сард бүр шүүх дээр ийм асуудал айгүйх орж ирж байгаа гэж сонссон л доо. Яг уу яг энэ чиглэлээр давинж ажилладаг хүмүүсийн яриа. Тэгэхээр би өөрөө яг тухайлсан судалгаа хийгээгүй юм. Гэхдээ яг ийм чиглэлийн асуудлууд гараад байгаа юм байна. Тэгэхээр хамгийн гол нь та энэ бизнесийг цааш нь ямар байдлаар хөгжөөсөө гэж бодож байгаа. Энийг чинь хэн авч явах ёстой юм те. Хөрөнгийн хиндэ яах юм, бизнесээ буюу менежментийн хинлүү шилжүүлэх юм те гэдэг энэ хоёр асуудлын юу айгуу чухал байна. Зүгээр бусдын туршлагыг харж байхад бол ер нь 3 л арга байна л да. Өмчөө яаж өв залгамжлагчаа яаж тодорхойлох юм. Тэр чинь айгүй эрт мэдэгдсэн тодорхойлогдсон. Ингээд байх юм бол дараагийн үеэ зөв бэлдээд тийш нь оруулаад одоо залгамжлах гэж байгаа юмлуугаа оруулаад ирэх боломж байна. Өмчлөгчийн эрх залгамжлагтаас гадна хяналтаа яаж тавих вэ? Одоо мэргэжлийн баг оруулах уу? Тэгэхэд яах вэ? Бас нэг засаглалын асуудлуудаа бодож үзэх. Бас нэг 2 дахь хувилбар байна. Өөрснөө өмчлөх чивээрээ үлдэн. Гэхдээ байгууллагыг удирдах даваад явах те тэр нэмийг мэргэжлийн одоо сайн ажиллаж байгаа дагаа явж исэн одоо өвчтэй хүмүүстэй те ажил мэргэжлийнхээ хувьд өөрийгөө залгуулад даваад явах. Энэ бүлэглүүгөө өгөх үү гэдэг дээр бас нэг бодож үзэх асуудал ах шүү. За 3 дахь хувилбар нь IPO эхлэх гэсэн сайн юм. Өөрөлд нөгөө нэг яг энэ гадны туршлага шүү те ер нь гэр бүлийн бизнес хөгжөөд томрохороо яадгийн тэтгэвртэй гарч байгаа үсгэн байгуулагч өөрөө ямар шийдлүүдийг гаргаж ийн гэл 3 дахь хувилбар нь бол тийм л юм байл л те шууд IPO ичдэг нөгөө нэг initial public offering хийгээл хувьцаа гаргаж зардаг тэгэл нөгөө нэг юм нээлттэй компани хэмжээний компани одоо тэр санаачлагчийн үзэл санаа те урт хугацаанд аваад нэлээд сайн яваад үгүй харцангуй эрүүл явах боломжууд нь бол энэ гэр бүлийн бизнес дотор асуудал нь өөрөө юунаас болоод явчихдаггүй хөр непотизм гэж нэг айхтар ойлголт байна. Гэр бүлийн гишүүд бие биендээ шаардлага тавьчихдаг. Тийм үнэ. Тэгээд нэгэд эргээд нөгөө нэг гаднаас хүний нөөц айгу хүчтэй чадaltaй хөвгт авчиг гэхээр өөрийн гишүүд нь тийм биш болохоор юм харилцааны нэг айхтар асуудал үүсдэг. За хоёр дахь нь альва нэгэн байгууллага дотор жижиг байна уу том байна уу хүн хоорондын зөрчил аюух байдаг. Ер нь ажлаас болж дандаа эхэлдэг шүү дээ тий. Тэгээд дараа нь чи бидээ тулаа явчих гэдэг тал байдаг. Тэгэхээр энэ conflict resolution гэдэг юм нь гэр бүлийн гишүүдийн дунд илүү муухай хурцаар явдаг. Нөгөө ингээд энэ надад хайртай энэ намайг ойлгоно гэж бодоод хамгийн болохгүй үйлдэлүүдээ хүмүүс гаргацдаг. Тэр нь өөрөө яг гэр бүлийн гишүүдийн хүрээ биш болоо явчихж байгаа байхгүй. Энэ нь өөрөө эргээд олон хүнийг хамруулсан тий. Бусдад аягүй тийм онцгүй юм нөлөөллийг бий болгочдөг. За тэгээ 3 дахь нь санхүү эрсдэлтэй холбоотой асуудал байдаг. Гэр бүлийн гишүүд бие биендээ итгэждэг. Итгэхгүй байхын арга байхгүй. Итгэхээр нөгөөх нь хяналтгүй ч юм уу те ямар нэгэн байдлаас болоод нөгөө хөрөнгийн өрсөлдөлтэй холбоотой асуудал дээр ерөнхийдөө тэр нөгөө гэр бүлийн хүрээнд үүсдэг асуудлууд нь энэ тэгээ энийг нөгөө 3 дугаар үйлрүүгээ авч явхад их л мундаг л агуу чанга байх нь өөрөө зөв. Тэгээд нөгөө ирээдүг агуу зөв хардаг. Агуу реалистик байхгүй бол энэ асуудал дээр хүмүүс болоогүй гэж бодож итэл болцсон байдаг. Тэр хугацаанд өвддөг, зовдөг гэл хүний амьдралын занзал асуудал үүсдэг. Тэгээ энэ ингээ бэлтгэлгүй арах нь өөрөө айгүй том асуудал болт юм шиг. Бэлтдээд залгамжлагчаа эхлээд товлцсон багаа бэлтцсэн ч гэдэг юм уу те хүүхдээ бэлтэж байгаа л нэг өөр хэрэг багаа бэлтцсэн бол бас нэг өөр хэрэг те арай өөрөөр харж байгаа бол бас тэрэндээ бэлтгэл ажлуудыг хийгээ явах нь өөрөө хамгийн зөв юм уу? Гарцсан бол юм.
сайн компани засаглалтай компани гэж одоо яг би зүг миний хувийн бодлолтой. Одоо ингээ нөгөө захирал нь гараал явахаар ажил нь ингээл айгүй гоё нэг юм герман машин шиг ерөөсөө доор байгаа бүх хүмүүс хаана хин ямар ажил үргийн хуваар те бүх юмнууд мэдчил байдаг. Нэг герман машин шиг ингээл бүх хөдөлгөөр бүх таран бүлүүрүүд бүх юмнууд ингээл ажиллаад байж байдаг. Захирал гадагш тутагшоо томилтоор явлаа. Доор компаниудаа ингээл ажилч бүгд л юм хийж байдаг. Муу засаглалтай компани гэдэг нь миний ойлголтоо шүү дээ тий. Ерөөсөө ингээл заавал захирал нь байж ижил нөгөө хүмүүсийг шахаж шаардуулж хийх гэдэг юм шиг зарим тийм компаниудаар ажиглагддаг. Та энэ дээр бас ер нь яаж тодорхойлох вэ? Гэхдээ яг зөвөр нөгөө засаглал сайн гэдэг нь яг ТУЗ гүйцэтгэх удирдлагын баг хоёрын хоорондын харилцааны загвар те. Ер нь бол зөвөр яг менежментийн хувьд аваад үзэх юм бол гүйцэтгэх удирдлагын баг өөрөө аягүй хариуцлагатай хүн аваад ажиллуулж байгаа. Хүндээ эрх олгох асуудал өөрөө чухал гэдэг юм. Делегашн хийж чаддаг байх. Тэгэхгүй нөгөө ингээл дандаа өөрөө чиг өгсөөр хагаад хүмүүс нь бэлэн юм дохио эрхийг хүлээгээ суудаг. Эсвэл бүтцэн амар нарийн хийгээ айцсан, ажил дүргийн хуваар нь аягүй нарийн тодорхой хязгаартай. Тэгээ тэрэн дотор л байна гэж хүн бодож байгаа шүү дээ. Ажилдаа ороод нэг гэрээгээр тодорхой үүрэг хүлээсэн. Гэтэл амьдрал чинь нөгөө гэрэн дээр заасан юмнаас чинь давтсан л тооцоолоогүй зөндөө орж ирдэг тий дагуулж хийх шаардлагууд гарч ирдэг тий гээд нөгөө хит юм нарийн уяа айцсан юм дээр бас хүмүүс аягүй тийм итгэхгүй тушаал хүлээгээ суугаад байх тохиолдлууд айгүйх гардаг л та. Тэгээ минийхээр бол энэ дээр нөгөө гүйцэтгэх удирдлагын багийн өөрснийх нь бодол айгүй чухал. Тэнд даалгаврыг хуваарлж чаддаг байх хэвээр. Хүнээс заавал төгс юм бас нэхэд ер нь айгүй төгсөрсөн юм нэхэд идэх байхгүй юу? Хүн чинь ингээд сайн муугийн холцсон шүү дээ тий яг амьдрал дээр. Тэгээ нэгэн та тэр хүнийг болно гэд ажлын ажлын байрны шаардлаганд нь тэр хүний мэдлэг чадвар туршлага нь яг таарж ийна гэж нэгэн та шийдвэр гаргаад гэрээ байгуулсан л бол уучлаарай сайнтай муутай нэвлэрхээс үр аргагүй гэж би хэлмээр санагддаг байхгүй юу. Тэгэхгүй болохоор би чамайг мундаг гэдээ давсан чи заавал мундаг байх хэрэгтэй гэдэг нь хүнээсээ давсан гүйцэтгэлийг заримдаа нэг их юм нөхцлүүд гараад. Тэгэхээр энэ нэг дунд түвшинд ажиллаж байгаа ажилтнуудын идэвхгүй байх, чармаалтгүй байх ч гэдэг юм уу те энэ бүх юм дандаа удирдлагын багтай холбоотой. Тэнд л айгүй зөв ингээ хандлага айгүй зөв болгох. Тэгээ нэгэн түнд ажилд даатгсан бол эргэж харахгүйгээр л явах хэрэгтэй байхгүй юу? Тийм. Таны ярианаас бас ажиглагдлаа л да. Нэрээ бас эн чи яг нөгөө засаглал хийсэн илүү тухайн гүйцэтгэх захирал ажиллаа яаж хийж байгаа менежментийн асуудал талаас юм байна. Тэгвэл яг зарим ер нь бол дийлэнх компаниуд бас тийм байдал ажиглагддаг шүү дээ. Айхтар сүртэй ингээл нөө төлөөлөл өдөртөх зөвлөлийн зүгээс тухайн нөгөө салбар компаниудынхаа гүйцэтгэх захирлуудтай гэрээ контракт гэрээнүүд хийгээл нөгөө ажлын гүйцэтгэлээр нь тухайн жилийн хугацаанд санхүүгийн хэр ашиг орлоготой ажилласан байна. Тэрүүгээр ингээл гэрээлэл тэгээ нөгөө гаргасан үр дүн ашиг орлого тэгээ компанид оруулсан юмнаас нь хөөцөл бонус цалин өгдөг ч юм уу. Яг энэ систем Монголын яг нөгөө нэлээд сайн засаглалтай компаниудаар хэрэгждэг байж баг тий. Тэрнээс биш дийлэнх компаниуд дээр бол зүгээр миний бодол шүү дээ. Нөгөө гүйцэтгэх захирлуудтай бараг л одоо гэрээ хийхгүй байж. Гэхдээ ер нь бол тэгж хийгээд явсан зөв тий. Яаж ч явсан дээр. Яг гүйцэтгэх захиралтай бол гэрээ хийгдэн. Гүйцэтгэх захирал мэдээж өөрийнхөө доор ажиллаж байгаа хүмүүстэй хөдөлмөрийн гэрээ байгуулаад харилцаж нүүрээ албажаа явна тий. Гэхдээ тэр харилцааны нөгөө гол юун дээр тохироо хийгдэж юм гэхээр би ямар үүрэг хүлээх юм би ямар эрхтэй юм гэдэг асуудал яригдэн шүү дээ тий. Тэгээ тэрийн томьёолоод өгцөн байдаг. Гэтэл яг амьдрал дээр тэр хүнээс өөр юмнуудыг нэх шаардлага гарч ирсэн. Тийм ээ тий. Тийм биз дээ бид нар айгу цөөхлөхнөө жоохон компаниудтай манай компани хэмжээ өөрөө тэгээ бид нар янз янзын нөө эдийн засгийн айгу жижигхэн гадаад нөлөөнд айгу их автдаг тий нөө масс багтай учраас айгу савдганд ордог ийм тохиолдолд айгу хэцүү байдлууд үүсдэг. Шүн өдргөө ажилуулах ч юм уу те ингээл гарцаагүй юм асуудлууд үүс. Тэгээ энэ үед хүмүүс нөө өөргөөсөө давсан юм хийхгүй л гэж үзэн шүү дээ. Харилцаагийн чинь зохицуулаад байгаа юм тэр байдаг. Тэгээ энийхээ зөрүүн дээр харин та яах юм бэ гэдэг айгу тодорхой. Тэр нөө жижигвтер байгууллагууд төр болж өгвөл ажлын байрны тодорхойлтыг айгу өргөн уян хатанд байдлаар байх хэрэгтэй тийм. Тэгэж хийжээж бас нэг юу яах. Гэтэл ер нь удирдлагын багийн гарааны бизнесийн салбарт ажиллаж байгаагийн хувьд нэг асуулт асуумаар байна л да. Ер нь гарааны бизнес гэд харж байхад бол захирлууд нь ч юм уу одоо ингэ их үед явж байгаа бойжж байгаа бизнесүүд учраас ерөөсөө захирлын жоо менежмент бүх ажлаа ингээл заримдаа хийгээ явчихдаг шүү дээ. За боломжтой өөрөө санхүүгийн боловсролт бол нэгтлангаач хийж дайлангаач гаргах чинь тэгэл менежментийн төвшин гадаад харилцаа ч юм ингээл оролцоол ингээ явж байдаг. Тэгсэн саяхан бас нэг би нэг юу уншижсэн Google-ийн захирал Сундар Пичай тэгж хэлсэн байсан. Би компаниудад зөвлөхдөө ерөөсөө юм стартап менталитигаас ерөөсөө гарч болохгүй гэж. Ягаад тэгэхээр нөгөө стартап компаниуд ч аюу тийм нөгөө
өрсөлдөх чадвар нь одоохондоо ингээд баг хамшиг боловч юу гэж хамаагүй хийж чаддаг. Аюу тийм үлчир тийм байдаг юм байна л да. Тийм болохоор нөгөө юм руу хувьсамтаханд уян хатан бүх юм ингээд нэг юм зэгцтэй гэрээ контрактууд юугаар ингээд шийдчихээгөө хин чиний ажлыг орлоод хийчихдэг. Тийм байдал. Тэгтээ хамгийн гол нь ийм одоо нөгөө юм стартап менталитигаас компаниуд гарах хэрэггүй 10 жил 20 жил ажилласан байсан ч гэсэн энэ менталитидээ заавал байх хэвээр үйл ажиллагаа чинь тэгжээж л нөгөө өсөлттэй явдаг гэдэг Google-ийн захиалгаас тийм. Зөв баха энэ өнцгөөс нь би зөв гэж хэлнэ. Бас нэг хоёр талтай байж болох юм. Хоёр талтай. Яг тэгэхээр банк стартап байгаад байхгүй шүү дээ. Хэцүү шүү дээ өсөөд. Тийм чинь томрын өсөе, өөрийн гэсэн бизнестэй болгоё, олон хүнд ажлын байр гаргана, бизнесийн масштаб руу эргэлттэй болно, компани хөгжинэ гэл ингээл гоёор харах юм бол энэ чинь айгүй гоё олон компани суур тавигдчихж байгаа ийм тавцсан тий. Яг үнэндээ бол бизнесийг удирдах аваа явж байгаа хүмүүсийг айгүй үлсгэлэн бай гэдэг зөвлөмж юу нь явдаг. Би фулш гэдэг. Стив Джобсын хэлсэн гоё үг шүү дээ тий. Тэгэхээр нөгөө банк сониучхан бай. Тэгэх юм бол нөгөө шинэ үндснийг бүтээх буюу шинэ бүтээгдэхүүн үйлчлэгийг хэрэглэгчид өгөх. Нөгөө үндсэндээ оршиж байгаа үндсэн шалтгааны чинь хувьд бол та айгүй curiosity чинь өндөр байх, шинэ нэмийг нээ, хаана ямар боломж нэгдэж чинь. Тэгээ нөгөө хайрцагнаасаа гарч сэтгэдэг байх чинь өөрөө бизнесийн оншин тогтох гол суурийг тавина. Энэ бол гарцаагүй үнэ. Бизнес томорхон ирээр стартап айгүй амжилттай боллоо, жижиг дунд бизнес боллоо, бас амжилттай болоод экспорт хийлээ ч юм уу, эргэлтэн нэмэгдлээ, томрлоо. За энэ үед бол магадгүй та өөрөө үүсгэн байгуулагчийнхаа хувьд нөгөө фулиш байх гэдэг санаагаа аваад гэхдээ хүн болгоны ажил руу орох шаардлага тэр үед бол байхгүй. Зүгээр таны бодол сэтгэлгээний загвар бол одоо юу гэдгийг ялангуяа тэр нөгөө байгууллагыг удирдах аваа явж байгаа гол санааг нь гаргаж байгаа юм дээр бол ерөнхийдөө curiosity өндөр айгүй сониучхан байх хэрэгтэй. Баян өөрийгөө сордог мэдгүй гэдгээ айгүй сайн мэддэг байхыг хэлж байгаа шүү дээ тий. Нөгөө сониучхан бай. Би чадахгүй гэдгээ мэдээл стартапууд чинь ингээл юм лөө явж орол өөрөө чаддаг болчихъя гэдгийн төлөө эрмэлзэл яваал энэ дээр нөгөө нэг шинэ юм бүтэж байгаа байхгүй юу. Би чадахгүй юм чинь би чадчихъя гэж бодож जैन те. Тэгээ би чадсан юм чинь ингээ бодчих юм бол бүх юм байхгүй л те. Тийм ээ. Тэр өнцгөөс л харах хэрэгтэй. Тэр өнцгөөс нь зүгээр яг ингээ бүхэлдээ бол ингээл дарга бүх юм руугаа ормоор гэдэг утгыг бол бас авч болмооргүй надад санагдчих. Та одоо санхүү эдийн засгийн сургууль менежментийн дэглэмд одоо багшилдаг. Тэгээс олон яг менежментийн чиглэлээр их туршлагатай. Тэгэхээр таны яриан ч гэсэн сая дурддагтаа өнгөрлөлт нөгөө жижиг дунд бизнес эрхлэгч гэхэд тэгэхээр жижиг дунд бизнес эрхлэгчдэд тулгамддаг хамгийн түгээмэл одоо нөгөө менежментийн асуудлууд яг юу байдаг вэ? Тэрийг та юу байдаг гэж хардаг вэ? Тэрийг бас яаж давах вэ? Бас л яг саяны асуулттай залгаа асуулт айгу гоё асуулт л та. Тэгэхээр нөгөө жижиг дунд бизнес бол улс орны эдийн засгийн бизнесийн салбарт айгу үнэтэй нэмрээ оруулдаг. Олон хүнийг одоо хүн өөрөө айгу хариуцлагатайгаар өөрийнхөө амьдралдаа ханддаг тий. Хүн өөрийгөө одоо тэжээх орлогоо олоо явдаг гэл ингээд ер нь бүх улсууд л жижиг дунд бизнесээ амарсан ажигладаг, анзаардаг, судалдаг нэг юм байдал руу орчдөг. Яг үүндээ ингээ харж байхад жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүн маань өөрөө entrepreneur байх ёстой. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг шийдрийг хурдан шийдвэр гаргаж чаддаг. Тэгээ риск тейкер нэг эрсдлийг өөрөө хүлээдэг хүн байх хэрэгтэй. Тэгээд одоо нөгөө жижиг бизнес төр чинь түрүүний яг нөгөө стартапуудтай яг адилхан дарга өөрөө бүх юм хийж чаддаг юм байх хэрэгтэй. Үйлдвэрлэл бол үйлдвэрлэлээ мэддэг, санхүү бол санхүү, хүний нөөцөө авдаг тий. Ингээл бизнесийн байгууллагын хувьд өнөөдөр чухал болдог бүх асуудлыг л өөрөө мэддэг, өөрөө залж чаддаг байх хэрэгтэй. Тэгэхээр асуудал нь яг эндээс гарч ирдэг гэж би ер нь ойлгосон нөгөө нэг янз янзын судалгаа, за янз янзын амьдрал дээр ч гэсэн энэс практик дээр гарч ирсэн асуудлууд дээр ч гэсэн үйж яхад ер нь бол юу дутдаг мэдлэг чадвар тий. Одоо бүх менежментийн одоо менежмент гэж юм хэлнэ. Тий, стратегтэй байх ёстой. Тэгээ хүний нөөцийн бодлоготой байх ёстой. Тий, санхүү менежмент чинь сайн байх ёстой. Санхүү чинь өөрөө стратеги дэмжсэн байх ёстой. Энтэр гэл ингээл нэг ерөнхий манаа нэг юм бизнесийн удирдлагын багц мэдлэгийн хүрээнд бол мэдлэг туршлагын асуудал гардаг. Тэгээд яг хуу жоохон алсын хараа дутдаг юм уу нэг эрхэлж байгаа үйл ажиллагааны цараа айгу баг байгаа үед өнөө маргашил хүн арай авч идэг. Урт хугацааны ямиг харж чадахгүй тийм байдал руу орсноос болоод ер нь бизнес жоохон асуудалтай болдог юм шиг байгаа. Тэгээд дээрэс нэг ноу-хау гэж нэг ахтар ойлголт өгдөг шүү дээ. Нэг хідэн хүн нийлээл айгүй өөрхөн бизнес эхлүүлээл өөрөө технологич нь өөрөө бүх юм хийж исэн хамт явж байгаа ажиллаж байгаа хүмүүстэй нөгөө юм хуваалцдаг тий. Ажлын талбартай холбоотой мэдлэг өөрөө хурилтанд орчдөг. Тэгэнгүүт хүмүүс би энийг бас ингэж хийж болох юм биш үү гэдэг итгэл үнэмшил төрдөг. Тэгэл нөгөө яг ингээл ижил төрлийн үйл ажиллагаа хаа нэгэн газар салбарлал гараа явчих тохиолдлууд байдаг те. Тэр айгу хурц өрсөлдөөний талбар байдаг. Ер нь бол тэгээ өөрөө энэ дээр айгу тийм алсын хараатай зөв бодолтой хамтраад явж байгаа хүмүүстэй айгу зөв юм
харилцааны юу тогтоцсон байхад бол ер нь бизнес бол гайгүй одоо жижигээс дундлуу дундаас томлуу шилжих боломжууд их байдаг. Тэгээд яг нэг 3 асуудал дээр л унчаад идэм билээ л дээ. Ер нь жижиг дундуудын хувьд экспорт хийх. Одоо эрэлт нэмэгдээл их хэмжээний ингээд том захиалга ороод ирэхээр хүчин чадал хүрэх болчдөг. Энэ нэгдүгээр асуудал нь. Хоёр дахь нь гадаад руу одоо гадаад зах зээл рүү чиглэлээд экспорт хийгээд эхэлдэг. Энэ үед бас дахиад амар том сорилтын үе. Энд л анхаарах хэрэгтэй юм. Энд ер нь бол ингээд та ямар мөчлөг дээрээ байгаа нь амьдралын мөчлөгийн онол гэж нэг юм байт юм л да. Одоо хүний амьдралд байдаг юм шүү дээ. Би стартапаас жижиг бизнесээс дунд бизнестэй ингээд хөгжин шүү дээ. Ингээд гоё эерэг утгаар нь харах юм бол тэр энд айл мөчлөг дээрээ явж байгаа айл мөчлөг дээр ямар асуудал үүсдэггүй би юуг нь яаж залах уу гэдэг тал дээр бас нэг тодорхой хэмжээний төсөөлтөй байх нь өөрөө чухал. Зүгээр яг хэмжиж гаргаж ирж байгаа юмнууд бол ерөнхий улс орны хэмжээнд харах юм бол их усрөөс олддгоо тий санхүүжилтийн их усрын асуудал айгүй хүндрэлтэй байна. Дэд бүтцэн хөгжөөгүй өнтэргэлтэй нэг юм ерөнхий юмнуудыг ярьж болно л доо. Энэ бол яг төрийн зүгээс ч юм уу зохицуулт хийж байгаа байгууллагын зүгээс. Тэгээ минийхэр бол маркет дэлчрийн хэлсэн нэг амар үг гэдэг байхгүй. Ямар ч эрхчлөө эдийн засгийн эрхчлөө өөр оршихгүй гэдэг гэсэн. Тий, айгу хатуу бөгөөд айгу тодорхой байхгүй. Тэгэхээр зэрэг айгу тодорхой орчин байх хэвээр. Жижиг дундуудын хувьд татвар нь их вэ нүү бага вэ нүү хамаагүй. Тэр нь өөр айгу тодорхой хугацаанд яг фикс байх хэвээр. Зохицуултын хэлбэрүүд нь айгу тодорхой ойлгомжтой байх хэвээр. Тэгэхгүй ингээл өдөр болгон манах шиг өглөө нөгөө манай ээж л намайг жоохон багт өглөөний нарыг наранд бүү тооц гэж хэлдэг байсан. Тэр үг яг санагддаг байхгүй. Манад нэг шийдвэр гаргаад маргааш нь маргааш нь ч юм уу нөгөө тийм санаж байгаа ч юм байхгүй тий. Бараг тий одоо ингээд дэгстүүлээд хэлж байгаа шүү тий. Ер нь бол нэг юм маш их бид нар өөрснөө айгу мас нөө туранхай жижигхэн улс. Тэгээд тэрийгээ даад нэг жоохон салхи савнгууд бид нар ингээд савна шүү тий. Тэнгүүд өөрснөө дотроо ингээд системийн хувьд энийг ингээд бас юм тулгууртай байлгах тал дээр нэрээс анхаарлаа хандуулж чаддгүй л гэсэн нэг юм болчих доо. Одоо сэдвийг би бас нэг баг зэрэг өөрчлөөд та бас олон жил санхүү эдийн засгийн сургууль багшилж जैन. Тэгээ энэ хугацаанд олон мянган шавнар санхүү эдийн засгийн сургуулийн одоо MBA гэж ярьдаг одоо бизнесийн удирдлагын магистрийг бол төгсөн гарч байгаа шавнар их олон байдаг. Тэгвэл энэ хугацаанд их олон зуун одоо бизнес эрхлэгчид төрөн гарахтаа ингээл бүгдээрээ л одоо дипломын ажил эрдэнэ ажлууд бол бичсэн байгаа. Тэгээ яг энэ хугацаанд та нэг багш хүний зүгээс те энэ сэдвийг л барьж аваад энэ асуудлыг л хөндөчөөсэй гэсэн ч өнөөдрийн хүртэл хугацаанд яг тэр нэг юм төгс хөндөж чадаагүй төгс одоо тийшээ орж чадаагүй ийшээ ороод зориглоосоо ч юм уу багш хүний өнцгөөс хардаг тийм сэдв байдаг. Тэр ямар сэдв? Яг одоогоор тийм сэдв яг санаанд орохгүй байна. Би өчтөр ер нь бодоогүй биш. Бодож байгаа юм хэлэх гээл үтчихдэг байхгүй юу? Ямар нэгэн байдлаар ингэж үтчихье гэхээр зэрэг жилдээ яг олон хүн гардггүй л дээ. Одоо нэг гоё сонирхолтой докторийн ажил хамгаалтанд ороход урьдчилан хамгаалалтаа хийчихлээ. Гэхдээ нөө сэдвэн өөрөө айгүй шинэ болохоор хамгаалуулах зүйл хүмүүс ерөөсөө хүлээж авахгүй юм л да. Нөө цааш шинэ мэдлэг эхлээд гарч ирэхтэй. Одоо жишээл нөө нэг салбар нь өөрөө анхаарчны тусламж үйлчилгээ, өрхийн эмнэлгийн түвшинд яагаад энэ үйлчилгээ нь өөрөө утгагүй байгаа юм бэ? Тэ яагаад хүмүүс илүү одоо ингээд тэр эмнэлэг дээр очихгүй өөр тийшээ яваад байгаа юм бэ гэд экосистемээр нь судалж байгаа байхгүй. Ер нь Монгол баг хийгдэж байгаа экосистемийн онолыг системийн онолоор нь авч судалж байгаа айгу гоё судалгааны ажил. Тэгээ тэрний ард юу гарч ирж би одоо юу хүлээж ийн гэхээр хүн өөрөө торгуулаад байна. Нийгэм эрүүл мэндийн даатгал төлөөд байгаа мөртлөө өрхийн эмнэлэг дээр очихгүй, өрхийн эмнэлгээ даваад аптек дээр очиж өөрийнхөө оншийг хилүүлээд эмээ аваад уучаад байна. Дээрээс нь хувийн эмнэлэг дээр очиод байна. Гэтэл энэ хоёрын чанар хүртээмжийн асуудал нь те бэлэн байдал нь өөрөө үндсэндээ өрхийн эмнэлэгтэй адилхан биш байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө төсвөөс хуваарлагдаж байгаа мөнгө айгу өөр ашиггүй зарцуулагдаж байгаа юм байна. Тэгээ ер нь бол одоо дандаа нэг юм арай тогтолцоо нэг гэдэг юм уу те нэг юм гажууд л үсээд байгаа юм дээр залах боломжууд нь ер нь байна те нэг тогтолцоогоор юмыг судалдаг байх асуудал руу нэлээд орцсон явж байгаа. За мастеруудаа ямар ч чиглэлээр судлаасаа ялангуяа энэ ковидтай холбоотой юм дээр юу судлаасаа гэж бодож байна гэхээр ирээдүйд ер нь айгүй тодорхойгүй байна шүү дээ. Тийм. Ирээдүй яаж өрнөх юм? Яагаад тэгэхээр одоо 3 сарын 7-нд гэхэд Bloomberg ч гэдэг юм уу, IMF ч гэдэг юм уу те ер нь бол энэ ковидын тархалтай холбоотой эдийн засаг бол нэг юм байх юм байна. Жилийн дэлхийн нийтийн эдийн засаг жилдээ 1% өсөлттэй байж магадгүй өнтер гэж яриадсэн чинь ерөөсө 3 сар дууссан 1-р улирлын мэдээлэл гарахад бүгдрэл хас утгатай гараад ирлээ. Хинч тооцоолоогүй. Тэгээ одоо баг прогноз хийхэд айгүй хэцүү байгаа байхгүй. Тэгэхээр ер нь энэ рисктэй айгүй тодорхой бус байдлыг
тодорхойлоод байгаа үзүүлэлтүүд нь юу юм те одоо энэ ойлгомжгүй тодорхойгүй байдал нь яг юутай холбоотой ямар хүчин зүйлэрийн тодорхойгүй байдал илэрхийлэгдэт байгаа тэрийг яаж харах уу гэдэг чиглэлээр судалгааны ажил хийвэл тасархай ажил болно гэж би өөртөө бодож байна. Зөвхөн яг энэ чиглэлээр бас нэг муугүй ганц нэг юм харсан чинь ерөнхийдөө бол яг ирээдүг судалгаа футуролог гэж шинжилгээ байдаг. Ирээдүг судалдаг. Тэгээ нэг ирээдүйн ер нь ямар ах 2050 он ямар ах ингээд тэндээс наашаа бууж орж иж сэтгэлгээний загвараа өөрчлөлтийг нэг гоё салбар байдаг аахгүй. Тэр чиглэлээр энэ аудитын компаниуд нь том Big Four шүү дээ. Тэдний гаргасан ганц нэг судалгаа хэлээ. Deloitte бүр 4 сценаар гаргаад тавьсан. Өөрөлд глобалчлал гэдэг юм байхгүй болно гэж үзэж байна л да. Яг нэг бие биенээс амар хамралтай эдийн засаг болсон чинь энэ ковид-19 өөрөө энэ хэд их хамралтай байдал чинь өөрт чинь айгүй ашиггүй тухайн улсад өөрт нь айгүй ашиггүй болгоод бүгдээрээ хаагдаал өөрийнхөө амийг хичээхийн хандлага айгүйх болоод байгаа байхгүй юу тусгаарлагдах өөрийнхөө байх гэдэг хөдөлгөөн өрнөн за тэгээ ер нь дэлхийн эдийн засгийн төлөв байдлыг хэн тодорхойлох уу гэхээр нар зүнээс мандна гэд өгсөн байлээ л дээ нэг хувилбар нь манай урд хөрш Солонгос хятад Япон 3-ын юу пандемиг айгүй урданд аваад эдийн засагт айгүй тэмцтэй нөлөө үзүүлнэ гэдэг нэг юм чиглэл. Эсвэл ерөөсөө энэ даяаршил гэдэг юм байхгүй болоод дорондоо ягаад бүр тусгаарлагдах. Яг зөвхөн одоо улс орн өөрийнхөө хэрэгшгийг л бодож те өөрөө бүх юм хийдэг өөрөө бүх юм хийдэг болох гэсэн ийм санаа руу орох гэл ингээл 4 хувилбар гаргаад тавьсан билээ те энэ судалгаанууд ер нь манад яаж буух нь бид нар яаж байрших юм геополитикийн асуудал ахгүй бас нөгөө талдаа тэгээд Оросуудын хийсэн судалгаануудыг харж байхад Орос хятад энтгэх 3 айгу нэгдэн те яа тэр нөгөө даяаршил байхгүй болно бид нар яг хамралтай оршино гэдгээ ерөнхийдөө тодорхойлоод даяаршил ягаад бүтэхгүй вэ гэдэг дээр айгу том математик загварчлал гаргаад бас няцаацсан байлээ л дээ. Өөрөлд нөгөө дэлхийг хамарсан ERP систем хэрэгтэй болчих шүү дээ. Бүгдээрээ нэг эдийн засаг гэж үзэх юм бол тэгэнгүүт нөгөө одоо байгаа компьютерийн паркийн хүчин чадал нь хүрэхгүй. Сонирхолтой судалгаа тийм. Ийм юмнуудыг хийвэл одоо айгуу тийм яа тэгэхээр нэг бүгдээрээ одоо энэ жил яаж дуусахыг хэн ч хэлж мэдэхгүй шүү дээ. Таамаглашгүй. Тэгэхээр зэрэг энэ тодорхойгүй болгоод байгаа юмнууд нь яг юутай холбоотой байна. Манад яг ямар нөлөөлөл гарч ирэх үү гэдэг иймэрхүү судалгааны төвөл айгуу сонирхолтой. Тий. Одоо жишээ нь MBA сурж байгаа оюутнууд байл имжлэг үзчихвэл бас ийм сэдвэр судлал бас зүгээр байгаа юм байна шүү дээ. Тий. Тэгээд нөгөө талдаа бүр жижигүүдэд зориулсан тий. Одоо юу гэдгийг энэ эдийн засгийн хамралтай байдал нь жижиг дунд бизнес ер нь бизнесийн байгууллагуудад мөнгөний урсгалыг орлого байхгүй болгочихж байгаа. Тэгэхээр нөгөө хүлээсэн үүрэг нөгөө төлөгдөх ёстой зардлуудаа бид нар яах вэ гэдэгтэр бас нэг юм наривчлсан загвар гаргаж ирэх асуудал чухал байна. За бидний ярилцлага цаг ерөнхийдөө дуусахад өгч байна. Одоо би сүүлийн асуултаа асууя. Ер нь та мэдээж одоо би өөрөө санхүү эдийн засгийн сургуулийг бас төгссөн. Тэгээ ингээ харж байхад санхүү эдийн засгийн сургуулийн MBA хөтөлбөр аюу тийм нэг эргэх холбоо сайтай юм шиг санагдав. Яг үл төгсөөд гарсан ч гэсэн эргээд багш докторант одоо докторуудаасаа ингээд холбогдоод компанид ийм асуудал гараад байна. Энэ талаар ингээд зөвлөгөө мэдээлэл өгөөч гэж холбогдоод ийм амьд холбоо байдаг хгүй юу. Тэгэхээр сүүлийн үед ч тийм сүүлийн үед ер нь таны шамдраас ямар одоо асуудлаар илүү төлхөө холбогдож зөвлөгөө эсвэл түгээмэл асуудаг ямар одоо сэдвүүд байт юм бэ тийм. Тэр сонирхолтой л байна. Компаниуд юу тулгамдаад байгааг тэр асууж авч байгаа зөвлөгөөнүүдээс бас яг одоо бол үндсэндээ хөрөнгө оруулалт яаж болох уу гэдэг асуудалтай. Тий, хөрөнгө оруулалтын төсөл энэ төр нөгөө өөрийнхөө санааг биежүүлэх тал дээр нөгөө төсөл бичих энэ төр юм дээр бол нэлээд юу явж байна. Яг одооний давлага шүү дээ. Нөгөө ковидоос өмнө юу явсан гэхээр зэрэг байгууллага хөгжүүлэх нөгөө нейро чиглэлийн юмнууд нэлээд баг хүнээ таних гэсэн юмнууд л аягүй орж исэн бол одоо бол дандаа нэг юм мөнгө хөрөнгө санхүүтэй холбоотой асуудлууд дээр илүү их анхаарал хандж байгаа шүү. За тэгээд ер нь зүгээр хүний нөөцийн чиглэлээр явах тийм хүмүүсийн сонирхол татсан асуудлууд гарч ирж байгаа шүү. Ялангуяа нэг байгууллагын үйл ажиллагаа агшаад эхлэхээр зэрэг би ер нь яах ёстой юм тий хүнтэй харилцаа тогтоохтой ер нь яах вэ гэдэг асуудал дээр яг одоо бол нэг иймэрхүү юм авчин. Гэхдээ яг үнэндээ бол биднээс ирж зөвлөгөө авах янз янзын юм сургалтын санаа манаа гарч ирэх юм дээр бол ерөнхийдөө байдал зогсож байна. Тийм баг тий. Тий яа тэгэхээр өдөр тутам өмнө маргааш яах вэ гэдэг асуудалтай. Тэн дээр нэг юм том хүрээгээр нь харах юмуд бараг байхгүй. Өшөө захимтай холбоотой асуудал. Захимаар. Захим сургалтыг яаж явуулах вэ? Захимаар ер нь ажил залгуулахад яаж юм? Тэгээ мөдөл талбар энэ төргээл нөх хэрэглэгдэхүүнүүд шүү дээ. Туулсууд дээр агуух санал бодол хуваалцаж байна. Zoom яг яах вэ? Zoom-оор явах уу? Google Meet-эн дээр үү гэлтэй ингээл нэг юм техниклийн нэг тийм хийдэ нэг энэ дээр агуух санал бодол солилцож байна. За тэгээ бид нар ч бас зүгээр авахгүй нөө онлайн агуулгыг контентууд аягүй зөв бэлдэх
Виртуал орон зайд яг амьд харилцааны одоо амьдрал дээр яаж нөө face to face харилцааны загварыг тийшээ яаж буулгах уу гэдэг дээр бас асуудал байна л да. Яг тэр нөө байгууллагууд чинь ремот болгоцсон. Stand by зарим нь те гэрээсээ ажиллаж байгаа. Тэгээ нөө нэг ачаал айгу бага тохиолдолд хажуугаар нь заавал онлайн хийм хичээл үз центр гэж байгууллагууд ажилтнуудаа шахаж шиг юм л да. Нэг талдаа шахаанд. Гэтэл нөгөөх нь өөрөө нөө үнийхээ хэрэгцээ сонирхлыг ерөөсөө татахгүй. Одоо энэ хугацааг чинь хүн бас өөрийгөө хөгжүүлчихэд ашиглаж ил гэж бодож байгаа шүү дээ, тэ. Аль талтай байгууллагч бодож байгаа, хувь хүнч бодож байгаа. Гэтэл нөгөө нэг санал болгож байгаа контент нь өөрөө бас нэг тийм наалтцгүй байвал шүү дээ. Тэг хэцүү дээ. Тэр тал дээр бас нэлээд хөгжил яваад байна уу гэж харсан. Энэ дээр бас нэлээд ганц нэг хүмүүстэй санал бодол хуваалцсан. За баярлалаа. Өнөөдөр ингээд стартап терминалын онцлог зочин ярилцлагын зочноор Говь ХК компани төлөөлөл өгөх зөвлөлийн дарга санхүү эдийн засгийн сургуулийн багш Д.Гэрэлмаа багш маань оролцлоо. Танд бас цаг зав гарган бидэнд бас энэ контентэд маань оролцож дэмжлэг үзүүлсэнд баярлалаа. За та бүхний хийж байгаа ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд стартапуудаа хэцүү үед байгаа ч гэсэн те нэг юм инноватив байх, бүтээлч байх, өөрөөр бодох гэдэг гэсэн зүйл дээр илүү их анхаарлаа хандуулах юм бол ер нь бол айгүй боломжтой юм цаг хугацаа гэж би харах гэж байна. Ялангуяа стартапуудын хувьд. За баярлалаа. Боломжтой бизнесээс илүү. За баярлалаа.